зүйл үзэгчдийн хувьд бол бас болж байна. За эхний тоглолтог Бишрэлт Металлогоос игэр бас Уган баяр. За Уган баяр бол Уэслиг маш сайн тоглож чадаад байгаа. Мөгч өдөр маргад эсрэг тоглохоор гарч ирсэн байна. Насан жаргал хүнд байдлаас 3 онооны довтлогоо номертой болсон. Насан жаргал 3 оноог амжилттай авч чадлаа. За Бенжамин Стивенс баруун дээрэн цлаа ирсэн, шалдаж өгсөн Стивенсийн довтлогоо амжилттай. Дамжуулалт Сүхбат. За тач үсэн дамжуулалт Насан жаргал хангалттай зай үүссэн олон зай шидэлт нь амжилттай. Тоглолт ихснээс хойш 2 ч удаа алсан зай шидэлт. Уган баяр маргад. За маргад доошо дамжуулсан өөрөө шийдхийг илүү дүүцсэн довтлогоо оновчтой болсон. Багийн дүр. За нэг цлаа аваад явсан маш гоё хуурмаг хөдөлгөөн Батзөргийн Сүхбат. Ямар гоё уран тоглолт вэ? Энэ тоглолтын анхны хоёр оноогоо шийдэлт нь оновчгүй. Хоёр тогломжигээр энэ Бенжамин Стивенс үүсгэж чадсан довтлогоо оновчтой нэмэлт нэг шийдэлтийг хийгэр боллоо. За энэ тамирчны хувьд тэгээд Эндээс бишрэлт Металлогоос нуруугаар илүүрэх боломжтой. Яагаад гэвэл Бен Стивенсийг бас гаргасан байгаа. Шийдэлт нь оновчтой болсон. Түн баяр, Уган баяр. Багийн ахлагч Наранбаатар Уэслид өгсөн. Уэсли дайраад явсан. Зүүн оролт нь оновчтой болсон. 2 оноо. Амжилттай авч чадлаа багийн 12 дахь оноо. Насан жаргал 3 онооны шийдэлт нь амжилтгүй. Гэхдээ доороос аваад 2 оноо явлаа. Зэрэг яг л Металл энэ үйл Нүмэн шунаас мөнгө тоглолтод оролцуулсан. Дундын зэн довтлогоо оновчтой болсон. Мөнгө чөтгөр. 2 оноо авч чадлаа. Уган баяр баруун яваад орсон довтлогоо амжилттай болжээ. Уэсли Дундын зэн довтлогоо оновчтой болсон. 2 оноо авч чадсан. Уэсли довтлогоо оновчтой болсон. Багийн 23 оноо Уэсли дараа шиг харагдах нэ. Брэдфорд зүүндээ засаад хотын зай шидэлт нь амжилттай болсон. Баяр залгуутрын гарт бөмбөг байгаа. Зүүндээ тойроод орсон контактн дээрээс ямар гоё довтлогоо вэ? Алдсан хിവэр Үлзий бат төгөлдөр түлдээсэн хоёр дараалсан довтлогоог амжилттай болгосон. Довтлогооны хугацаанд ус дөгсөн хамгаалагч үрсэн бүүн таслагдаад урдан довтлогоо төгөлдөр дараалсан 6 оноо авснаа. Брэдфорд сувсул голын зай шидэлт нь угаагаад гарсан хоёр дахь боломжийг Уган баяр үүсгэхэд оног авсан. Бэдгүүдээ. Галавей боломжийг үүсгэсэн Байрон Весли оног авлаа. Багийн 31 дахь оноо олж байна. Бөмбөг угаа цэлмгийн эсрэг шахаад явсан маргад довтлогын амжилттай нэмээд гадаас алгасан юм байна. Уган баяр Брэдфорд 3 онооны шийдэлт амжилттай болсон. Кристиан Брэдфорд. Монголын довтлогоо Уэсли Планетер орсон дундын зай шидэлт. За Веслигийн стандарт шидэлт үнэхээр биш довтлогоо бол хийхгүй байна. Наранбаатар энэ удаа завчин дээр гарсан нэг дохиод дундын зай шидэлт нь амжилттай. Явцгаа чөтгөр бөмбөг ирсэн. Мөнх чөтгөр хоёрын голоор дайраад орсон. Галавей эсрэг тэр чигээрээ цүн дайрсан. Энэ довтлогоо шүү дээ. Мөнх чөтрөө сусан авсан. Брэдфорд зай гарсан дундын зэн довтлогоо оновчтой болсон. Брэдфорд. Уэсли. Уэсли өөртөө зай гаргасан довтлогоо амжилттай болсон. Баяр Уэсли. Оноо авсан хിവэр татсан Галавын анхан тоглогчтой задлаад өгсөн. Насан жаргал 3 онооны довтлогоо оновчтой болсон. Өнөөдөр 3 дахь Атактан дээрээс тулаад маргадыг суулгасан. Маргад хариуг нь барьсан. Орлого амжилттай. За хоёр оноогоор За Брэдфорд бөмбөглөж аваа шууд гараас гаргасан. Кристен Брэдфорд 3 дугаар хэсэг 3 оноо. Онцгүй болсон. Бүүний төлөв тэмцэл татаж чадсан Уэсли 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Байрон Уэсли. Насан жаргал шидэлтэй байгаа 3 онооны довтлогоог амжилттай болгосон. Өнөөдөр насан жаргал шидэлтэй байна. 4 хийж үзүүллээ. Брэдфорд бүртэлбэр өмж ороод Стивенст дамжуултыг үлдээсэн. Явхал цэлмэг авсан бөмбөний шижил гоё болсон. Jonathan Galloway. Хүчтэй нэг төсөл хийсэн. Цэлмэг зөрөөд орсон зүүн довтлогоо оновчтой болсон. Цэлмэг Төдийлөн гялалзаж чадахгүй байна. Холын зай шидэлтийг гүйцэтгсэн Дүнбэрэ Уган баяр. Хоёр дахь удаа Wesley ядаарч орж ирээд бөмбөгийг авсан. Брэдфорд хүн дээр хамгаалтыг хийж байгаа. Wesley дундын зай шидэлт нь амжилттай болсон. Үнэхээр амар харсан. Насан жаргал араас нь очоод бөмбөгийг салгасан. Авир мэд довтлогоо амжилттай. Бишрэлт Металлог уран довтлогоо шилжсэн. Бен Өдөр. За тэгээд Бенстивс шатахаар эхлүүлсэн маргаад Будталбай руу яваад орсон ямар гой төгсөлт юм бэ? За Монголын сүгэн довтлогоо. Wesley дуны зэн довтлогоо онооштой олсон. Баяр Wesley багийн 58 дахь Батар. Squat. Squat маш юунд байлаас шидэлт нь онооштой олсон. Самбардаад 3 оноо багтаа авчирч чадлаа. Зургийг дуус өгсөн байна. Wesley дамжуултыг өгцөн дөө. Довтлогоо онооштой олсон. Galloway. За хаалтын эсрэг Squat. Дамжуултыг гаргаад өгсөн төгөлдөр 3 онооны довтлогоо онооштой олсон. 3 оноо амжилттай авч чаацнаар багийн 69 дахь оноо олсон. Энэ үед Squat. Хотын зай шидэлт зур мөрсөн ахаад довтлогооны сандаг авсан. Jonathan Galloway. За улаан улс үзэгчтэй хоёрын тоглолт үргэлжлээ явагдаж байна. Доошо дамжуулсан Эрдэнэ талаа. Довтлогоо амжилттай болгосон. 2 оноо амжилттай авч чадлаа шүү. Шахсан хамгаалтыг авч байна. Төгөлдөр. За хоёрын голоор асуудалгүй гараад ирж байгаа юм байна. Бөмбөгийг Wesley-д үлдээсэн. Bayern Wesley загнуулаас. Ямар тасан тасан. Wesley довтлогооны скууд дуусч байсан. Довтлогоо амжилттай болсон. Нэмээд алдаа салгасан. And one. Нэмэлт шидэлтийг Чир өнөөдөр ер нь довтлогооны үйлдэлч бас бага хэлээ шүү. 3 онооны шидэлт ялангуяа. Шидэлтийн найр энэ дээр амжилттай болсон. Нэг тэмүүлэн. За бут талбар хомжроо цэлмэг довтлох гэж яарахгүй байна. Буцаагаад Wesley дээр гаргаж өгсөн. Bayern Wesley хотын зай шидэлт нь амжилттай болсон. Энэ тоглолтод 3-тай 8 самбар 2 ашигтай дамжуулалт. За тэгээ нэг л бөмбөг алдлаа. Үнэхээр одоо үүлэх зүйлүүд төгс. Энэ тоглолтод Монголын сог ялт байгууллаа үзэгчтэй. Маш сонирхолтой тоглолт болж өнгөрч байна. Энэ тоглолтын онцлог тоглогчдоос түлж их бат тоодохгүй ярилцсан. Өнөөдрийн тоглолтыг хамтаа байсан та бүхэндээ баярлалаа. Сайхан амраарай.